хүний эрхийг хамгаалагчийн эрхцүү байдлын тухай хууль бол батлагдсан гарах зүйтэй. Энэ угаасаа нүүбийн загвар хууль гарсан байдаг, үүнд нийцүүлэл хийж байгаа хэрэг юм. Гэхдээ энэ дотор бас анхаарах зүйлүүд байна. Сая алтан үеийн гишүүн бас хэлж байгаа тодорхой асуудлын ортоо. За энэ дотор ихэд тухайлбал одоо энэ анхны хэлэлцээнд ордуул хэлэхэд бол энэ хүний эрхийн комиссийн дэргэд хүний эрхийн хамгаалагчийн хороо гэдэг 7 хүний одоо оронд одоо ийм хороо байгуулагдах нэ. За энэ ер нь одоо ингээд орон тооны ийм бус хороо орон тооны бус зөвлөлүүд одоо олноор байгуулагдсан ажилтай. За эдгээр бол төдийлөн үр дүнд бол хүртэх нь бол одоо таахан бас мэдчихэж байгаа. Тэр ийм хорийн хооронд ийм орон тооны хороо бус за үүнийг нь хүний эрх хамгаалагчийн одоо эрхийг хамгаалах гэдэг асуудал шүү дээ. Тэр энэ эрхийг нь бол хүний эрхийн өмчлөг комисс нь өгч болдгоо мөн гэж өгчмөр байгаа юм. Ингийн бол хүний эрхийн комиссийн ажлын албанд энэ чиглэлээр ажиллах нэг нэгж байгаа гэж өчнө. Ингийн бол илүү үр дүнтэй ажилмаар харагдаад байна. За ерөөсөө угаасаа энэ хувьд ч гэсэн энэ орон тооны бус хорооно дотроо орон тооны бус орон тооны нэгжтэй байна гэсэн юм санал бас харагдаж байгаа юм байна шүү дээ. Тийм учраас энийгээ бол хүний эрхийн комисстай нэгтгэхэд явчих. Хүний эрхийн комисс гээд сайн шинжилгээ хийхэд одоо хүмүүс томлогдоод ажиллаж байгаа. Энлүгэ нэгтгэхэд явчих яасан бэ? Тэгэхгүй бол энэ орон тооны бус хорооно нэг дүгнэлт гаргадаг. Тэрийгэ үндэсний комисст хөргүүлдэг. Шийдвэр гаргадаггүй. За ингээд л тийм дамжуулагчийн гүйцэтгэлүүд л одоо байх юм байгуулга байхаар харагдаад байгаа юм. Тийм болохоор үндэсний хүний эрхийн комиссийн гишүүдийг одоо нийтийн сонсголт хийж хүний эрхийн боловсрол мэдлэг мэдрэмжтэй юм хүмүүсийг л одоо бид нэр сонгосон гэж шүү дээ. Тийм учраас энэ ажлыг хийх гэдэг боломжтой байна гэж одоо үзэж байгаа. За хоёрдугаарт энэ хорооно бас бие даасан байдлаар үйл ажиллагаа явуулах энэ тал дээр бас би бас нэг хэлцээд байгаа нэг юм зүйл байна. Орон тооны бус хороонд комиссийн төсвөө санхүүжээд ажлын албанд комисс талилдагдаа дараагийн комиссийн гишүүн байна гэхэд одоо энэ бие даасан байдлаар үйл ажиллагаа явуулах гэдэг хаваалга нь байхгүй харагдаад байгаа маа. Тэгээ ийм учраас эдгээрийг одоо харгалзан үзэж бас энэ анхны хэлцүүлэг дээр засаад явах боломж байна уу гэдэг ажлын хэсгийн гишүүдээс асуу гэж бодож байна. За мөгцдөг шүү. Яа Мөхбатар гишүүний асуултанд хариулъя. За тэр энэ хороо бол яг хүний эрх хамгаалагчдын зөрчигдсэн эрхийн сэргээх, за эртэл учирсан тохиолдолд хамгаалтанд авах, за дүгнэлт гаргах, за мөн одоо холбогдох албан тушаалтан одоо байгууллагууд руу асуулыг тавих ийм одоо эрхтэй байгуулга байгаа. За ер нь бол өнгөрсөн 30 жилийн хугацаанд ялангуяа одоо энэ хөдөө орон нутагт хүний эрхийн зөрчил маш их гарч байгаа. Уул орхоо орон нутгийн компаниуд, за иргэдийн одоо тэмцэл хөдөлгөөн, малчтын одоо бэлчээр хамгаалах гэсэн гих мэт. За энэ одоо өргөн удам газар нутагт хүний эрхийн зөрчил одоо газар сав гарч байна. За энэ болгонд одоо иргэний нийгмийн төлөөллөд гэдэг юм уу. За иргэдийн төлөөлөл бос энэ хүний эрх хамгаалагч маань одоо маш олон одоо хүрээнд идэвхтэй ажиллах боломжтой. Тийм учраас одоо энэ хүний эрх хамгаалагчийн хороо маань иргэний нийгмийн одоо үүсэл санаачлал гэдэг юм иргэний нийгмийн одоо субъект гэдэг утгаараа энэ хүний эрхийг хамгаалах үндэсний механизм дотроос онцгой үүрэг гүйцэтгэх юм шин одоо тогтолцоо болж байгаа. За хүний эрхийн үндэсний комисс болвол хүний эрхийн одоо хэрэгжилтийг хангах одоо төрийн байгууллага, төрийн механизм гэдэг. Тийм учраас бидний одоо нөгөө иргэний нийгэм болон одоо төрийн байгууллага хамтран хүний эрхийн одоо төлөө зүтгэх ийм механизм хослон ажиллана гэж ойлгох хэвээр. За тэгээ хороо бол одоо нөгөө олон улсын бүтцээр олон улсын стандартын дагуу одоо хүний эрхийн чиглэлийн мэрэгсэн зүтгэлтнүүдийг сонгон шалгуул нээлттэй одоо оролцооны үндсэн дээр бий болж ажиллана. За тэгм н одоо хороо бол орон тооны бос олооч нэгж нь орон тооны бөгөөд хүний эрхийн комиссттойгоо ингээм хамтран явах хэвээр. За ер нь бол бид энэ асуудлаар бас ингээ хэдэн сарын турш хүний эрхийн комисстай хамтран нөхцөл байдал одоо хүний эрхийн одоо чадамж одоо иргэний нийгмийн оролцоо зэрэг маш их ярилцсны үндсэн дээр энэ хууль маань одоо яах аргагүй н хорооны нэгжээ байгуулад явах нь зүйтэй гэдэг дээр бол шийдэл хүрсэн байгаа. Баярлалаа. За тэгэн талаах нь. За одоо өргөн гүшүүн Санхүүгийн Ганбатар